2010 оны 6 дугаар сарын байдлаар улсын нийтсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого тусламжийн нэг хэмжээ 4.1 их найд төгрөг. Эргэж төлөгдөх цэвэр зээлийн хэмжээ мөн 4.1 их найд төгрөгт хүрчээ. Энэ нь сүүлийн хагас сарын хамгийн эрэг үзүүлэлт болж байна. За дүнчлэн Монгол улс эхний хагас жилд 140 улстай худалдаа хийж экспорт 475.6 сая амрикийн доллараар, импорт 834.6 сая ам доллараар тусбар өссөн байна. За харин хэрэглээний бараа үйлчлэгээний үн 5 дугаар сараас 0.5 хувиар өссөн үнэтэй байлаа гэж үндэсний статистикийн хороноос мэдээлж байна. За банкны системийн хэмжээгээр чанаргүй зээлийн хэмжээ 2018 оны 6 дугаар сарын эцэст бол 1.3 их найд төгрөгт хүрсэн. За өмнөх оны мөн ЕС бол 184.7 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байгаа. За чанаргүй зээл нийт зээлийн үрийн үлдэгдлийн 8.5% эзэлж байгаа. За өмнөх оны мөн ЕС 0.3 пунктээр бол буурсан байна. Түүнчлэн нийгмийн эдийн засгийн эрг үзүүлэлтүүдийг тодруулбал нийгмийн татгалын сангийн орлого 1.2 их найд төгрөг болж өмнөх оны мөн ЕС 13.1 хувиар өсчээ. За мөн аж үйлдвэрийн салбарын нийт үйлдвэрлэл хагас жилийн байдлаар 7.4 их найд төгрөг төрч өмнөх оны мөн ЕС 1.5 их найд төгрөгөөр өссөн бол бүх төрлийн ачаа тээвэр 17.2 хувиар тусвар өссөн эрг дүнтэй гарсан байна. Нийгмийн татгалын сангийн зардлага 2018 оны эхний хагас жилд 1.1 их найд төгрөг болсон. За өмнөх оны мөн ЕС-тэй харьцуулах юм бол 132.3 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байна. За ингэж нэмэгдэхэд ажилгүйдлийн даатгалын сангийн зарлага 3.3 тэрбум төгрөгөөр буурсан боловч тэтгэврийн даатгалын сангийн зарлага 9.3 тэрбум төгрөгөөр, эрүүл мэндийн даатгалын сангийн зарлага 26.6 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн нь бол гол нь нөлөөсөн байна. За энэ оны эхний хагас жилд 18 хүртэлх насны нийт 790 мянган хүүхдэд 94.8 тэрбум төгрөгийн хүүхдийн мөнгөний төтгөмжийг олгосон байна. Эрүүл мэнд. За улсын хэмжээнд 2018 оны эхний хагас жилд нийт 38 мянган их амарцсан байгаа. За 38.3 мянган хүүхэд төрсөн. За өмнөх оны мөн айтай харьцуулах юм бол амарцсан хин тоо 7.8 хувиар төрсөн. Хүүхдийн тоо 2.8 мянгаар бол тус тус нэмэгдсэн байгаа. За харин нийгмийн эдийн засгийн таагүй үзүүлэлтүүдийг дөрвөл хугацаа хэтэрсэн зээлийн өрийн үлдэгдэл өмнөх оны мөн ЕС 32.5 тэрбум төгрөгөөр өсч, тариалангийн талбайн хэмжээ 4.2 хувиар буурч, малын зүү бас хорогдол 2.2 саяд хүрч, 18 ба түүнээс дээш насны 100,000 хүнд ногдох гэмт хэргийн тоо өмнөх оны мөн ЕС 33-аар өссөн байна.